За тэгээ өнөөдөр би та бүхэнд хуваалцахыг хүсэж байгаа. Үг маань болохоор Дагалдагч бэлтгэх 7 алхам гэсэн сэдвийн дор та бүхэнд хуваалцсан. За хуучин гэрээ номын шаштрын дээд дээр 32 дээр Исгарын хөвгүүд цаг үе ойлгон таньж юу хийх ёстойг мэддэг хүмүүс байлаа гэсэн ба. Тэгэхээр би өнөөдөр та бүгдийг онцгойлон 2018 онд тэр Исхарын туслахын дотор ялахыг үнэхээр өрөөж байна. Тэгэхээр өнөөдөр Монголд ямар цаг үед амьдарч байна гэдгийг эхлээд бид нэгдүгээр асуултыг тавих хэрэгтэй байгаа. Тэгээ хоёрдугаарт нь бид юу хийх вэ? За тэгэхээр энэ хоёр асуултанд хариулж хийж чадаж байсан хүмүүс маань тэр газар нутагтаа сэргэлтийг, өөрчлөлтийг, гайхамшгуудыг болгосон байна. Тэгэхээр өнөөдөр эзний бидэнд өгж байгаа энэ цаг улирлыг бид барьж авах хэрэгтэй байна. За тэгэхээр бид нар ялангуяа улирал гэдэг ойлголтын дээр бол нэлээд нухацтай. Энэ дээр амьдралын хэв загвараа өөрчилж чаддаг. За жишээ нь одоо бид нар өвлийн улиралд амьдарч байна. За гэтэл энэ өвлийн улиралд бид нар одоо зуны подволктой одоо нэгэн хугацтай явах юм бол юу болох вэ? Бид нар аль эрт ханиа зүртсэн, хадгаа автсан тийм байж болохгүй шүү дээ. За эсвэл бид халуун одоо 27 хэмийн халуунд бид нар өвлийн хугацтай явж ивэл юу болох вэ? За гэтэл бид өөрсдийн нүдэнд харагдаж байгаа амьдралын улирлыг бид аягүй сайн ойлгож тэр улирал таарсан амьдралын хэв загвартаа хөдөлж чаддаг. За тэгэхээр миний юу хэлж байгааг ойлгож байна уу? Гэтэл эзэн бидэнд өөрөө сүнсний улирлыг дандаа өгдөг. Гэтэл бид тэр сүнсний улирал дотор нь зарим үед үнэхээр эзэн яг тэр халуун мэд тийм улирлыг бидний амьдралд нийцсэн байхад бид өвлийн хугацаатаар явждаг. За эсвэл яг хүүтэн одоо улирал эзний сүнсний улирал болцсон байхад бид нар нэмгэн хугацаатаар явждаг. Гэтэл энэ нь ерөөсөө тухайн цаг үетэйгээр нийцэхгүй байсан. Тэгэхээр энэ улирлыг таньж мэдхийн тулд өнөөдөр бид өөрсдөөс хоёр асуултыг асуух хэрэгтэй байна. Нэг нь бид ямар цаг үед амьдарч байна? Хоёрдугаарт нь бид юу хийх ёстой вэ? За энэтэй холбоотой би зөвхөн нэг жишээ олгож ярив. За зургийн одоо хальс үйлдвэрлэдэг Дагалдагч компани байсан. Тэгээд цаасан дээр дандаа зургийг буулгадаг. За яг тэр үед Дагалдагчийн компани удирдах зөвлөлүүд яг дижитал систем гарч ирж байгаа үед зөвлөлийнх нь тэгж ярьсан. За бид нар дижитал руу ороод хэрэггүй. Яг тэгвэл тэр нь дүс нэг муу гардаг. Тэгээд нэг шаардлагагүй. Харин хальсан дээр хүмүүс зураг бол айгүй гоё гардаг. Тэгээд энэ хадгалалт сайтай. Хүмүүс энэ хэрэглээгээ байнга байлгана гэж зөвлөхийн үлдсэн. Тэгээд одоо өөрсдийн тэр улиралдаа өөрчлөлт хийлгэв. За гэтэл хэсэг хугацааны дараа тэр Дагалдагч компани дампуурлаа зарласан. Яг зарласан байггүй тэд тухайн яг цаг үеийн хоёр асуултанд хариулж чадаагүй гэсэн. Нэгдүгээр бид ямар цаг үед амьдарч байна? Тэгээд юу хийх ёстой гэж. Тэгвэл өнөөдөр бүх зүйл оршин байх хамгийн гол шинэ цаг улиралдаа таарсан зүйлээр амьдрахын тулд бид эдгээр хоёр асуултанд хариулж эзний дуудлан дотор алхах ёстой юм. Тэгэд өнөөдөр би Имманүэль Чуулганд яг элчийн үүргээр би үгийг үнэхээр тунхлахыг хүсэж байна. Тэгэхээр сонсох чихтэй үнийг хүлээж авах тоо. Тэгээд бид ирэх он жилүүдэд үнэхээр өөрчлөгдсөн Монголыг, баяр хөөрийн Монголыг, үндэстнүүдийг юусэн Монголыг бид эзэнд алдар болгож өгөх болно. За тэгэхээр бидэнд эзэн тушаал өгсөн. За тэгэхээр энэ тушаал бол манай чуулганы өрөө байгаа. Тэгээд та бүхэн тушаал мэдж байгаа. Дагалдагчийн өрөө. Матай номын 28-ийн 18 сар. Тэгээд бүгдээрээ хамтаа дахиад нэг энэ өрөөг дуудаах уу? Иймээс явж бүх үндэснийг дагалдагч болгохдон эцэг хүү ариун сүнсний нэрээр бидэнд баптизм хүртээж
Миний та нарт заасан бүгдийг захин биелүүлэхийг тэдэнд заа. Харин энэ төгсгөл хүртэл би та нартай хамт байх болно. Амен. Тэрнийг бид бүгдээрээ үнэхээр хичээж гэнж байгаа юм тэгэхээр гайхалтай. Тэгвэл эзэн ялангуяа чуулганд дагалдагчийг бэлтгэхтөө гэсэн агуу тушаал өгсөн байна. Харин энэ тушаал чуулгануудад биелэгдэж байгаа юу? Тэгэхээр энэ тушаалыг бид биелүүлэх ёстой. Энэ тушаал бид дуулуургүй байж болохгүй. Тэгэхээр дараа надад бас дахиад дараагийн сургаал заах бас өдрүүд бас гарна. Тэрэн дээр энэ Матай 28-ийн 18-20-ыг дахиад задлаад дахиад өдрийн 50-60 минутын сургаал бас байгаа. Тэрийг би дараагийн цаг заа гэж бодож. Одоо тийш орж болохгүй байна. Яг үл энэ 7 алхам зааж амжихгүй болно. Тэгээд хамгийн гол нь би та бүхнийг яг энэ тушаал дотор онцгойлон 2018 онд бүгдээр хамтдаа алхацгаая гэж уриалж байна. За тэгээд энэ дагалдагч бэлтгэх энэ 7 алхам энэ сургаалыг хаадын дэд номын 4-р бүлгийн 32-оос 36-г би сонгож авсан байгаа. За тэгээд энэ өнөөдөр бас Бразилийн миний одоо бас ойр дотны хамтран зүтгэдэг Эби Хүүбер гэж пастор бас яг энэ дагалдагч бүлгийн 7 алхмаар өөрийн үндэстэндээ сэргэлтийг авчирсан байгаа. Тэгээд үнэхээр агуу үйл явдлыг нээсэн байгаа. Тэгэхээр энэ өнөөдөр ч гэсэн бидэнд өгөгдөж байгаа шинэ улирал ирж байна. Тэгээд энэ боломжтой бид итгэлтэй байна. Амен. За тэгээд та бүхэн бичээсийнхаа хаадын дэд номын 4-р бүлгийн за 32-33-аас би уншия. Илишаг гэрт орж ирэхэд харахтун хүү өгсөн байсан. Бөгөөд орон дээр нь хэвдсэн байлаа. Ингээд тэр дотогш ороод хоёулангийнх нь араас хаалган хагаад эзэнд залбирваа. За тэгэхээр энэ дээр юу хэлж байгаа нэг үл Шимон гэдэг эмэгтэйгийн хүү нас орсон. За тэгээд эзний одоо иш үзүүлэгчдэр тэр хүүгээ амьлуулах тал дээр хүүгээ авцарсан. За үнэхээр сонирхолтой гайхалтай үйл явдал болж үгтсэн хүүгэд Илиша дээр ирсэн. За гэтэл Илиша маань тэр хүүхдийг өөр эмч дуудч гэдэг юм уу, өөр хэнийг дууд гэдэг тийм үйл явдал хийгээгүй. Тэр ерөөсөө хаалга гаднаас нь хагаад өөрөө дотор нь өгсөн хүүхдийн дотор хамт амьлуулахаар орж ирсэн. За тэгэхээр бидний нэгдүгээр алхам бол бид дагалдагчийг бэлтгэхийн тулд бид хариуцлага бид өөртөө авах хэрэгтэй. За тэгэхээр маш олон хүмүүс чуулган дээр ингээ хүмүүсийг шинээр авцардаг. За эсвэл ингээд зарим хүмүүс ингээ нэм гарагт ганцхан зулаандаа ирдэг. Тэгээ бус үед бол тэгэл маш завгүй. Ерөөсө хариуцлага өөртөө авдаггүй. За тэгвэл Илиша энэ бичээсээр харах юм бол Илиша гэрт орж ирэхэд харах тун хүү өгсөн байсан бөгөөд орон дээр нь хэвдсэн байлаа. Ингээд тэр дотогш ороод хоёулангийнх нь араас хаалган хаагаад эзэнд залбирваа гэж. Тэгвэл өнөөдөр бид дагалдагчийг бэлтгэхийн тулд өнөөдөр маш олон хүмүүс эзэн дээр авч явахын тулд бид бүх зүйл дээр хариуцлагатай байх ёстой. За энэ хариуцлагын талаар бас дахиад юу яах юм бэ? Одоо ингээд яг ярьж байгаа явцад ингээд дахиад сургаалan сэдв орж ирээд байна. Магадгүй дахиад эзний тогтоосон цагт би хариуцлагын дахиад 5 чанарыг бас хуваалцах болно. Яг хөө эхнээс нь дурддаг бид хэлсэн үг бүрийн төлөө хариуцлагатай. Тэгээд биеэр үйлдсэн үйлдэл бүрийн төлөө хариуцлагатай.
Тэгээд бодол бүрийнхээ төлөө хариуцлагатай, хандлага бүрийнхээ төлөө хариуцлагатай, зүрх бүрийнхээ төлөө хариуцлагатай юм. Тэгэхээр энийг дараа нь би энэ 5 зүйлийг задлаж яг эзний тогтоосон цагтыг та бүхэнд дамжуулах болно. Тэгээд өнөөдөр энэ сэдвтэй холбоогүй учраас дурдаад өнгөрье. Тэгэхээр ингээд эзэн 18 онд чуулганыг үнэхээр гайхамшигтайгаар хөдлөн дагуулж үнэхээр удирдна гэдэгт бүрийн итгэлтэй байна. Амен. Тэгэхээр бид бүгдээрээ хариуцлагатай байцгаая. За тэгэхээр та өөрийнхөө баруун гар талд, зүүн гар талд за бүр хойтод уртад байгаа нэгэнд бүгдээрээ дагалдагч бэлтгэхэд хариуцлагатай байцгаая гэж хэлээ. За дагалдагч бэлтгэхдээ хариуцлагатай байцгаая. За өнөөдөр надад пастраа би яг тогтмол би 5 дагалдагч бизнес дотор бэлдэж байгаа гэсэн тийм байна уу? Амен. За 10 20 арай та бүхэн гоо пастор би өөрийгөө арай хийж авч яваа штэ гэх юм шүү дээ. Тэгээд би өөрөө ч бас асуудалтай байна гэдэг юун дагалдагч мантай. Тэгээд эзэн бидэнд тушаасан дээ. Явж бүхэмдсэн. Тэгэхээр ганцхан Монгол биш бас бидний урд хөрш хятад хойд Орос тэгээд за өшөө бүр Чингисийн байрлалд дагуулсан улс орн гэх юм бол 700 үндэстэн байгаа шүү. Би улсаар нийлэхгүй үндэстнээр нийлээд яг л би яг Чингисийн байрлалд дагуулсан үндэстэн болгоныг ингээд судалгаа хийсэн байгууллагатай уулзаад нарийн тоог нь гаргаж байхад 700 үндэстэн байсан. Тэгэхээр 700 үндэстний өмнө бид дагалдагч бэлтгэх. Гэхдээ энэ зүгээр бидний хамгийн ойрын хэтийн зорилт шүү дээ. Ойрын гэдэг юмас. Тэгээд яг энэ бичээсээ харах юм бол бүх үндэстэн гэхэр чинь бид дэлхийгээр явах ёстой шүү дээ. Өнөөдөр тэгээд өнгөт арьстан тэгээ бор арьстан хамаагүй бүгдийг бид эзэн дээр авах ёстой. Тэр хилтэн өөр хилтнүүд ч гэсэн төрөх ёстой. Яг бол бидний итгэдэг тэр эзэн бол өөрөө төгс. Тэр бол агуу. Тэр бүх үндэстнийг аврахыг хүсэж байгаа. Амен. Тэгэхээр монголчуудаар дамжуулан эхлээд тэр 700 үндэстнийг хураагаад тэгээ дараа нь бүх үндэстнийг хураана гэдэгт итгэлтэй байна. Энэ дотор лалын шишинтэй, бөөгийн шишинтэй, будын шишинтэй, шашингүй үзэлтэй. За тэгээд одоо коммунист тийм ээ. Одоо социалист гэдэг юм уу те. За тэгээд күнз одоо тэгээд бүх шийдтоо одоо энэ дэлхийн бүх арт түмэн, бүх шүтлэгтэй хүмүүс, бүх ахуусаа илтөө хүмүүс бүгдэнд нь эзэн 100% хайртай. Хайртай учраас бидэнд тушаал өгсөн юм аа. Бид энэ тушаалыг биелүүлэх болно. За тэгэхээр бүгдээрээ хариуцлагатай байгаарай. Тэгэхээр та өнөхөр нухацтайгаар дагалдагчийг бэлтгэх ёстой. Тэгэхээр чуулганы маань бас ирэх 18 оны онцгой бид өөрсдөө зориулах эзний цаг улирал бол дагалдагч бэлтгэх үйл явц байна. За тэгэхээр нэгдүгээрт нь та одоо өнөөдөр таны сайн мэдээ хүргэсэн эсвэл таны ойр дотны тийм хүмүүстээр та залбираад эргэж та энэ харилцаагаа сэргээгээд тэгээд эзний үгийг зааж өөрийнхөө хайрыг харуулахыг эзэн танаас ятгахж хүсэж байна. За тэгэхээр бид нар еврейн тооллын хэдэн мянган онд амьдарч байгаа л одоо 5778 онд. За тэгээд 8-ын тоо маань болохоор үнэхээр чухал. За хөвгч авдар дээр дэлхийн нөгөө усан галуу юулах үед хөвгч авдар дээр хэдэн хүн байлаа? 8 хүн аврагдсан. Ноах өөрийн гэргийтэйгээ түүний 3 хүү өөрийн гэргийтэйгээ. Тэгээ надад яг энэ Ноахын энэ хэсэг зарим талаараа нэг аюу сонь санагдав. Ноах одоо ингээд бүтэн 120 жил хүмүүс нэг сайн мэдээ яриад бурхан та нарыг шийтгэнэ, та нар гимшээ гэж ярьсан юм. Тэгэл зөвхөн өөрийнхөө гэр бүлийг давгцсан байх юм.
Тэгээ бос уган тэр заян дээр хөөгч авдар дээр үнэхээр мянган гар яагаад авч болоо бодогчсон. Нэгсэн чи эсэргээр би маш олон хүмүүсийн төлөө энэ авралын сайн мэдээний төлөө амьдралаа зориулсан юм. Хамгийн ойр дотны хүмүүс хэрвээ байхгүй бол тэр авралын завин дотор байхгүй бол ямар аимшигтай. Тэгэхээр би бас ойр дотны хүмүүсийн төлөө тэднийг дагалдуулж тэдний төлөө амьдралаа зориулах ёстой. Тэгэхээр 8 гэдэг тоо маань эзний дотор үнэхээр шинэ эхлэл гэсэн утгатай байна. Яг бол 7 дахь өдрөө эзэн амраад дахин шинэ өдөр эхлэв. Энэ бол 8 дахь өдөр байна. Тэгвэл энэ шинэ эхлэл. Тэгээд өнөөдөр бас чуулган шинэ эхлэл, шинэ үйл явц 18 онд байх болтгоо. Тэгээд дээр нь бас 2018 он бас давтсан биш 8-ын тоо, тийм ээ. Тэгээд бид нэр үнэхээр бүхнийг шинээр эхлүүлэх. Тэгээд бидний амьдралын бүх хуучин зүйлс өнгөрөн болсон. Есүс Христ дотор цог шиг бүтээл болсон. Өнөөдөр таны дотор өөрийгөө ялалж байгаа тэр бүх гмийг би Есүсийн нэрээр цагаатгаж байна. Таны үнэхээр уруу татаж байгаа тэр бүх боолчлоос би Есүсийн нэрээр чөлөөлж байна. Таны руу дайх гэж оролдож байгаа бүх муу сүнсний хүчин зүйлсийг Есүсийн нэрээр таслаж байна. Яг бол та маргаашнаас эхлэн та шинэ эхлэл дотор, шинэ улирал дотор, шинэ амьдрал дотор та алхах болно. Таны хуучин бүх юмс өнгөрсөн. Эзэн айл эрт түүнийг мартсан, тэгээд уучлсан, цагаатгсан, зөвдөгсөн, тэгээд өршөөсөн. Тэр нэгүслээ буулгасан. Өнөөдөр бид аврагдсан нь өөрийн мундгаар юм уу, буян бүтээснээр биш. Зөвхөн түүний нэгүслээр бид аврагдсан юм. Амен. Тэгвэл та бүхний дахин ятгаж байна. Та хариуцлагатай байгаарай. Тэгэхээр иргэн та хариуцлага баттахын тулд өөрийн дагалдуулж байсан, өөрийн харилцаатай байсан тэр бүх хүмүүсийг дахин эзэндээ авчирч тэдний дотор өөрсдийгөө зориулаарай. За тэгвэл Илия хариуцлагыг өөртөө авсан. Тэр хаалгыг шууд хаасан. Өөрийн тэр Шимон гэх тэр эмэгтэй болон Гихази гэдэг өөрийн туслахтаа энэ хариуцлагыг өгөөгүй. Шууд хаалга хаасан. Энэ бол миний асуудал. Энэ хүүг эдгийнх нь миний асуудал биш. Тэгвэл өнөөдөр иргэн тойрон эзнийг мэдэхгүй байгаа бүх хүмүүс бол үхмэл юм аа. Үхчихсэн. Тэгвэл тэр үхсэн хүмүүсийг амьдуулах, тэр амьд эргэх тэр үйл явц бол хариуцлага нь биднээс байна. Өнөөдөр энэ улс үндэстэн өнөөдрийг болтол хул хорон шүтэн давтаж өдрөөс өдөрт боолчлогдож гин нүгэл үнээр дүүрч байгаагийн эцсийг хариуцлах нь бол биднийх юм аа. Бид үүргээ биелүүлэхгүй байгаа учраас, бид хариуцлагатай байхгүй байгаа учраас өнөөдөр энэ арт түмэнд мөхөл байна гэсэн. Тэгэхээр бид тэр үхсэн байгаа тэр бүгд дээр очиж бид эзний амийг тэдэн дээр эргүүлэн авчих ёстой юм аа. Тэгвэл та өөрийн тэр хоттоо та хаалгаа тий. Энэ бол энэ хот бол миний хариуцлага гэж. Та өөрийнхөө дүүрэгтэй хаалгаа тий. Энэ дүүрэг бол миний хариуцлага. Тэгээ өөрийн ураг ах トゥ төрөл төгс дотор хаалгаа тий. Энэ бол миний хариуцлага. Өөрийн гэр бүлдээ та хаалгаа. Өөрийн төрөл төгстэй хаалгаа. Тэгээ өөрийн хамт олон ажиллаж байгаа тэр газартаа та хаалгаа. Яг энэ бол миний хариуцлага гэж. Та хариуцлага та өөртөө авах ёстой юм. Тэгвэл өнөөдөр чуулган бид энэ үндэстнийг энэ улс орнд бүгдээрээ хаалга хаацгаая. Яг бол энэ улс орн энэ бол бидний хариуцлага юм. Өнөөдөр энэ улс орнд өөрчлөлтийг хийх тэр хүмүүс нь өнөөдөр эзний ард түмэн юм. Тэгвэл эцсийн дүндээ бид энэ хариуцлагыг үүсч байгаа нь эзний агуу тушаалыг биелүүлж байгаа үйл явц юм. Бүх үндэстнийг дагалдагч болгох гэсэн энэ тушаал бид дуулууртай байгаа юм. Тэгвэл таны сурч байгаа сургууль дээр та хаалгаа. Тэгвэл та бүх талбарт та өөрөө хаалгаа хааж үүнийг би хариуцаж энэ байгаа бүх хүмүүст дээр би амийг өгөх болно. Тэр эзний амийг би босгож ирэх болно гэж та өөртөө тунхлах ёстой юм. Амен. За тэгэхээр та бүхэнд би яагаад энэ цаг дээр анхааралтай байгааг бол дахиад энэ би магадгүй дараа дахиж заасан юм давтагдахгүй. Тэгэхээр энэ давтагдахгүй энэ явагдаж байгаа ариун сүнсний энэ боломж цагийг та үнэхээр барьж аваарай.
Тэгээд эзэн чуулганд өөрийн ариун сүнсээр дамжуулан үгээ айлдж байна. Тэгвэл бид энэ улс үндэстний өмнө хариуцлагатайгаар амьдралаа зориулцгаая. Тэгээд энэний төлөө өнөөдөр бид эргэн тойрон маш олон муу мэдээ сонсч байгаа энэ бүхний төлөө бид гэмших ёстой юм. Яг нь энэ бол бидний хариуцлага үгээс болсон гэж бид өөрсөндөө хэлэх ёстой юм. Тэгээд бидний үйлчлэлээр дамжуулан энэ нутаг, энэ үндэстэн өөрчлөгдөх болно. Энэ үндэстэн эзэн дээр ирэх болно. Тэгэхээр ирээдүйдээ итгэж найдсан баяр хөөрийн улс үндэстэн болох болно. Эзний хүндлэлтэйг автан болох болно. Тэгвэл бидний хамгийн гол эхний дагалдагчаа бэлтгэх эхний алхам бол бид өөрсөндөө их эзэнд гараа өргөх ёстой. Эзэн нь миний хариуцлага. Би хариуцлагаулъя. Би өнөөдөр гэр бүлдээ хариуцлагагүйсэн бол өршөөгөөч. Би гэр бүлдээ хариуцлагатай байх болно гэж би тунхлах ёстой. Их эзэн би хамт олон дотроо хариуцлагагүйсэн бол биднийг өршөөгөөч. Бид хамт олон дотроо хариуцлагатай байх болно. Их эзэн бид дүүрэг дотроо хариуцлагагүйсэн бол биднийг өршөөгөөч. Бид дүүрэг дотроо хариуцлагатай болно. Их эзэн бид хот дотроо хариуцлагагүйсэн бол биднийг өршөөгөөч. Бид энэ хот дотроо хариуцлагатай болно. Их эзэн бид энэ улс үндэстэндээ хариуцлагагүйсэн бол биднийг өршөөгөөч. Бид энэ улс үндэстнийхээ өмнө бид хариуцлагатай байх болно. Есүсийн нэрээр. Амен.